Тухайлбал одоо цалин хөлсийн одоо бодит худалдаа авах чадварыг нэмэгдүүлэх. За мөн одоо үнэ инфляцийн өсөлтөд уялдуулад цалин хөлс орлогыг бол одоо ер нь бол 50-аас доошгүйгээр ер нь бол нэмэгдүүлэх шаардлага бол байна. За ойрын жилүүдэд энэ хүний нөөцийн хомсдолтой холбоотой цалин хөлс худалдаа авах чадварын одоо хомсдолтой холбоотой асуудлаар дундад цалин хөлс орлогыг бол одоо дорвитой нэмэгдүүлэх юм бол санал шаардлага бол бид бүхэн тавьж байгаа. За 2025 он гэхэд бол одоо үндсэндээ хөдөлмөрийн үсний доод хэмжээг бол 100-аас доошгүй хэмжээнд бол хөргүүлэх. За мөн одоо цалин хөлсийг бол одоо $1,000 буюу түүнээс дээш хэмжээнд бол одоо хөргөх ийм бол шаардлага бол байгаа. За үүний тулд маш тодорхой наривчилсан одоо төсвийн хуваарлтууд. За мөн одоо цалингаас гадна зөвхөн цалин хөлсийг бол бидний бүхэн ярихгүй байгаа. Цалингаас гадна одоо өнгөрсөн хилцээрээр ажилчдад одоо тодорхой хувьцаа эзэмшүүлэх ийм шаардлага бол байна. Олгосон хувьцааныхаа ноогдлын ашгуудыг өгдөг байх хэрэгтэй байна. Монголд ажил хөдлөмөр эхэлж байгаа татвар төлж байгаа хүн болгон төр хувийн өвшөлт ажилласан гэдгээс үл хамаарч байгалийнхаа баялагаа шударга хүртдэг байх хэрэгтэй байна. Энэ бол олон улсын жишээ байгаа. Ганцхан цалингаас цалингийн хооронд амьдрах биш. Нэмэлт одоо их үсрэл олгоотыг бол бий болох шаардлагатай. Энэний хууль хэрэгцээ орчин энэ намрын чуулганаар бий болгож өгөөч. Улсын гурван талт хэлцээрээ бол одоо үнийгээ бол засгийн газартаа бол тавиад хууль хэрэгцээ орчин гэж бий болгож ийм одоо арга хэмжээг авна гэдгийг бол тавьсан. За тэтгэр бол одоо оны эхнээс ахуулаад инфляцис доошгүй хэмжээгээр шууд одоо нэмэгдэх ийм зохицуултыг бол одоо бид бүхэн бол улсын хэлцээрээр тусгасан хуулинд тусгаж өгсөн. Нийгмийн даатгалын тухай хуулинд. За мөн үйлдвэрчний эвлэлийн байгууллагуудаас төсөвт энэ үн тарифын асуудалтай холбоотой бас тодорхой арга хэмжээ авахгүй бол энэ үнийн одоо бас өсөлтийг бол зогсоон барих тал дээр бол одоо бас одоо тодорхой арга хэмжээнүүдийг авах шаардлагатай бол байна аа.